Хайр гуай. Та жоохон аяархан амьсгалж болохгүй юу? Чихэнд чийртэй юм бэ. Нүүр лүү амарнаас чи юм үсэрч гарч ирээд наалдчихлаа, хайр гуай. Бүр нүүрэнд чинь усаа наасан чи яадгийн. Та хоёр юу хийж байгаа? Ээж нь аавыг нь илээлээ чи. Ээж аав, та хоёр яаж танилцсан? Хэн ярьж өгөх юм? Ажилгүйгээрээ чи л ярьж өгөхгүй юу? Би явж аягаа угаалаа. Ингэсэн байхгүй миний охин. За, үнэн бодитой юм яриарай, хайр гуай. За, хайр гуай. Ээж аав хоёр нь анх их сургуульд танилцаж байлаа. Аав нь тэгэхэд сургуулийнхаа хамгийн төгс царайлаг залуу байлаа. Харин ээж нь арайчтай байлаа. Арайчтай дотроо бүр арайчтай нь байлаа. Хэн нь эхлээд хайртай болсон? Ээж чинь. Ээж чинь аавынх нь араас өдөр шөнөгүй нохой гахай шиг гүйдэг байлаа. Тэгээ та хоёр яаж гэрлэсэн? Үгүй, аав нь яах вэ, тэгэл бүдэрч унаад баригдчихгүй юу? Аа! Юу худлаа түүх зохиогоод байна, хайр гуай. Миний охин, сонсч. Үнэндээ ийм юм болсон. Ээж нь залуудаа мисс байлаа. Урт сайхан хөлтэй, уужим сайхан ташаатай, хуруундаа алмазтай, хүзүүндээ гинжтэй, 32 шүттэй, шулман хоёр нүдтэй, эрчүүдийг ганц хараал дурлуулдаг эвгүй хүүхэн байлаа штэ. Харин аав чинь бөбөө, лапа, баба, пү пү. Аав лабубу байсан юм уу? No, ла бөбөө байсан юм миний охин. Ээж нь тэгээд аавыг нь гудамжнаас олж авсан байхгүй юу? Аа? Тийм боллоо. Үгүй тийм штэ. Тэгээ би чинь чамайг гэртээ оруулж ирээд хооллож унтлаад бичиг үсэг заагаад хүн болгоо үсттэй. Аа. Тийм юм болсон юм байна. Аав, та тийм аймар царайтай байсан юм байж. Одоо яаж ийм хөөрхөн байгаа? Ээж, та тийм хөөрхөн царайтай байсан юм ээж. Одоо яагаад ийм байгаа? Ийм байгаа гэж юу гэсэн үг юм? Арайчтай царайтай гэдэг байгаа юм биш үү? Миний охин өрөөнд орж. За ээжээ. Хэмүү түрнээс хойш юу гээд байгаа юм бэ? Аа, хайр гуай. Тийм юу гэсэн юм бэ? Царай муутай болцсон гээд байгаа юм биш үү? Жаахан болсон үнэн шүү дээ. Та хоёрын төлөө, амьдралын төлөө явсаар байгаад ийм болсон юм бэ дүү? Би ерөөсөө өөртөө анхаарахаар явлаа. Үзэсгэлэнтэй эстетик клиник орж үйлчилгээ авч гоо сайханд анхаарна мэдүү? Үзэсгэлэнтэй арьс гоо заслын эмнэлэг нь үйлчлүүлэгчдэд илүү ойртож тав тухыг мэдрүүлэх зорилгоор Эрүүл мэндийн яамны замын эсрэг талд Шангрилагийн хойно ITC Tower-ын 2 дугаарт үйлчилгээгээ үзүүлж эхлээд байна. Нээлтийн урамшуулал зарлаж бүх үйлчилгээндээ 7-оос 60% хүртэл хямдрал зарласан байгаа дээр нь та амжиж гоо сайхандаа анхаараарай. Тэгээд ч болоогүй арьс гоо заслын салбарт 8-аас 19 жил ажилласан туршлагатай Үзэсгэлэнт клиникийн арьс гоо заслын ахлах зэргийн эмчээр удирдуулсан баг хамт олноор зөвлөгөө мэдээлэлээ хүртэл үнэ төлбөргүй хийлгэх алдаж болохгүй боломжийг олгож байгаа юм байна лээ. Манайд мэсгүй гоо сайхны бүх төрлийн эмчилгээ буюу арьс өргөж чангалах, залуужуулах хутас, филлер, ботокс, мезотерапи, аппарат, гоо сайхан, маникюр, педикюр, хөмсөгний шивээс, бүтэн биеийн бариа гээд бүх үйлчилгээг үзүүлж байна. <gasps> Хайр гуай, яасан гоё болов вэ? 20 жил болсон туршлагатай газар чинь аргагүй л өөр байдаг юм биш. Одоо бүр шинэ салбар нь нээгдсэн 7-оос 60% хүртэл хямдралтай байгаа юм билээ. Та хоёр ч гэсэн очиод над чиг үзэсгэлэнтэй болоод ир.